түргийн хүмүүс эвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид Монголын үйлдвэрсний эвлүүдийн холбооны эрэнхийлэгч Амглан Баатрыг урьж оролцуулж байна. За бидний урилгыг хүлээж авч студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэндээ болон үзэгчдэд энэ орон одоо мэндийг хүргэе. Тэгэхээр сая улс их хурлаар төсөв батлагдлаа. Төсөв батлагдхын өмнө одоо улсын гурван талт хэлцээрээр бас одоо ирэх жилийн одоо цалин тэтгэвэр нэмэхүү яах гэдэг төлөвлөгөөг үндэслэн ярилцдаг гэж ойлгодог. Тэгэхээр энэ асуудал дээр ирэх жил даанч одоо цалин тэтгэврийн нэмэх асуудал тодорхой төсөв суулсан гуйлтэй. Тэгэхээр энэ нь одоо хилцээрийн үр дүн төдийлөн гарч чадсангүй юутай холбоотой вэ? За Монголын үйлдвэрчний хөвлөлийн холбоо засгийн газар ажил олгогч нартайгаа энэ оны 5 сарын 2-ны өдөр энэ гурван талт хилцээрийг байгуулсан. Тэгээ энэ хилцээр дотор одоо манай иргэдийн зүгээс, манай үйлдвэрчний хөвлөлийн гишүүдийн зүгээс, ер нь ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн зүгээс гол одоо хүлээж байгаа нэг асуудал бол цалин тэтгэвэр тэтгэмж одоо ирэх онд төсвийн хүрээнд одоо хэрхэн нэмэгдэх вэ гэдэг асуудал байдаг. Тэгээ энэ утгаараа бол бид одоо энэ хилцээрийн хүрээнд бол 2022 онд бол инфляцийн төвшөнтэй уялдуулж одоо нэмэгдүүлнэ гэдэг ийм том тохиролцоо гэсэн. Гэхдээ их усрын байхгүйсэн шүү дээ. Тэгээ энэ чиглэлээр одоо бид Монгол улсын төсвийн тухай хуулийн дагуу 7 сард нэг удаа санал явуулсан, 9 сард нэг удаа санал явуулсан. Тэгээ энийг одоо ингээд яг шууд төсвийн одоо зарлаг тал руу нь харахад бол яг цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэхэд гэсэн нэг тийм төсвийн задрага бол байхгүй. Гэхдээ салбар болгоны төсөв дотор цалингийн нэмэгдлийн асуудал тусгацсан. Тийм үү? Тий. Тэгээ ер нь одоо сүүлийн үед одоо бидний одоо гол яриад байгаа боловсрол, эрүүл мэндийн салбар одоо ер нь төсвөөс цалинждаг хүмүүсийн цалинг одоо нэмэх асуудал бол тухайн салбарын ерөнхий одоо төсөв захиран одоо зарцуулагч нарын одоо нэгдсэн төсөв дотор нь сууж байгаа. Ийм одоо төсвийн одоо шинжилгээг одоо энэ жилээс эхлүүлж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл яг одоо цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэхэд тэдэн төрөг тусглаа, тэдэн хувьар нэмэгдүүлэх нэ гэдэг ийм юм бол энэ төсөөс харагдахгүй. Харин тийм. Гэхдээ тухайн одоо хуваарлагдсан төсөв дотроо хэрхэн нэмэгдүүлэх вэ гэдгийг бол тухайн салбар өөрөө мэднэ. За яг хөө тэгсэн одоо эрхчлэлийн төсөвт бол одоо боловсролын сайд болон эрүүл мэндийн сайд нар одоо бидний ярилцлаганд орохдоо бол гүйцэтгэлээ санхүүжлэх гэдэг одоо ийм тогтолцоог нэвтрүүлж байгаа учраас тухайн одоо сургууль юм уу эмнэлгийн одоо удирдлагын шийдвэрээр тухайн эмч нарын цалин одоо яаж нэмэх вэ, ялгууртай нэмэх вэ гэдэг нь дотроо өөрсдөө шийднэ гэж байгаа. Гэхдээ ганцхан даргын үзмжээр ингэ тэгээд цалин тийм баталгаатай нэмэгдэхгүй бол яах вэ гэдэг бас юм эргэлзээ байна. Тэгээд ер нь яг боловсролын сайдын хувьд бол одоо бид энэ төсвийн одоо хилцүүлгийн үед бол аль биесээр урж Монголын үйлдвэрчний хөвлийн албаны төв байран дээр уулзалт хийсэн. Тэгээд энэ асуудал дээр бол одоо манай боловсролын сайдын хамгийн сайд маань ямар зүйлийг аль биесээр илэрхийлсэн бэ гэвэл ер нь боловсролын салбарт ажиллаж байгаа нийт ажилчдын цалин одоо энэ 2022 оны төсвийн хүрээнд бол нэмнэ. Нэмэхдээ суур буюу одоо үндсэн цалин 200-аас 300 мянган төгрөгөөр одоо үндсэн суур цалингаа нэмэгдүүлээ. Дараа нь бас төсвийнхөө хүрээнд одоо ажлын гүйцэтгэл, үр дүн, одоо чанарт одоо тулгуурлаад хэдэн хувьар нэмэх вэ гэдэг бол яг нэг өөрөө чи хэлж байгаа шиг байгуулгын хэмжээнд төлөөлөн удирдах зөвлөлийн хэмжээнд сургуулийн бас ингээд удирдах зөвлөл гэж байдаг. Энэ хүрээнд нь одоо нэмэгдүүлээд хамтын гэрээ хэлцээрийн хүрээнд энэ асуудлыг шийдэд явах бүрэн бололцоотой гэж байна. Би бас энэ асуудлыг нэгдүгээрт одоо хүлээж авсан. Ягаад гэвэл суур цалин нэгдүгээрт нэмье. 200-аас 300 мянган төгрөг гэдгээр одоо ингээд энэ хувь хэмжээгээр нэмэгдүүлнэ гэдэг бол үндсэндээ унаа боловсролын салбарын ажилчдын цалин улсын дундаж цалингийн хэмжээнд төгч очиж байгаа. Төгч очисон тохиолдолд дараа нь одоо төсвийнхаа одоо босод их үсрээр хэдэн хувьар одоо нэмэх вэ? Яг одоо Мөнх Туул, Амглан Баатар гэдэг энэ хоёр хүний цалин байн одоо адилхан 10%, 5% нэмэгдэх шаардлага байхгүй. Тий. Тухайн ачаалал болон одоо үүрэг хариуцлагаас шилжүүлж байгаа тийм үү? Яг одоо ямар үр дүн гаргав? Ямар ачаалалтай ажиллав гэдгийг харгалзаж ээж. Одоо 10%, 20% гэж ялгууртайгаар нэмэгдүүлэх энэ төсвийн одоо эрхийг нь тухайн одоо төсөв захиран зарцуулагч нарт олгоё гэж. Сая таа. Гэтэл энэ үл хэрэгжихэд хэцүү. Одоо ингээд төсөөлөд бодохдоо
энэ бол нэлээ маргаан гарна. Харин би ингэж асуух гэдэг юм. Маргаан гарна. Таасаа илдэв шүү дээ. Одоо ингэдэг эрэгчлэл бол эмч багш нарын одоо цалин болвол нэг улсын дунджийн цалин дөхөж очно гэж. Тэгэхдээ одоо статистикас бол улсын дунджийн цалин гэдэг нь сая 450 орчим мянган төгрөг байна гэж тогтоцсон байна шүү дээ. Тэгэхээр сая 400 руу байтугай бараг сая төгрөг рүү дөхөж очиход хэцүү л ийм байдлаар одоо цалин авч байна шүү дээ. Тэгэхээр энэ яг баталгаатай хэрэгжиж чадах уу? Тэгээ ер нь энийг одоо бид Монголын үйлдвэрчний хэвлийн албанаас бол нэгдүгээрт бол яг хөө төсөв шинжил гэдгээрээ шинжиллийн бодлого явж байгаа гэдэг утгаар нь бол хүлээж авч байгаа боловч ер нь одоо бид Монгол хүний хөдөлмөрийн үнэл хэмжээ өнөөдөр нэлээд доогуур байна. Одоо сүүлийн ялангуяа энэ сүүлийн 2 жил ковидын одоо энэ хүндрэлтэй энэ цаг үед бол иргэдийн цалин орлого нэмэгдэх байтугай бүр хорогдож байгаа. Гардаар явж байгаа цалин одоо нэг захин буюу одоо зайнаас ажиллаж байгаа гэдэг энэ шалтгаанаар 50-70%-ийнхаа цалин одоо чүүч айл авчаа штэ. Тийм учраас одоо энэ сүүлийн 2 жил бол иргэдийн амьдрал ер нь нэлээд хүнд байгаа. Харин тий. Дээр нь одоо үнийн өсөлт гэж одоо маш том одоо энэ мангас дээрээс нь дараад яг иргэдийн амьдрал бол маш хүнд байгаа. Тийм учраас бол Монголын үйлдвэрчний хөлөө албаа бол нэгдүгürt яг хөө зөвөр улс орны эдийн засаг хүнд байгаа гэдгийг мэдчихэв. Мэдээж одоо бид нар хүнжлийн ирээр хөлөөж ийн гэдэг одоо энэ төсөвт хэдэн төрөг байна уу гэдгээр бид асуудлыг ярихгүйгээр зөвхөн үйлдвэрчний хөвөл одоо цалин тедэн хувь нэм гэж ин шаардлага тавихаас илүү бид бодиттой судалгаатай Монгол улсад хэдэн төрөг байна уу төсөвт хэдэн төрөг орох нь уу гэдэг энэ бодит тооцоо судалгаан дээр одоо асуудлаа ярилцъя гэдэг энэ зарчмаа бол барьж байгаа. Гэхдээ бол өнөөдөр Монгол хүний одоо амьдрал ямар байна уу? Монгол хүний цалин одоо хөлсний одоо үнэлэмж ямар байна гэвэл дэндүү доогуур. Энийг л одоо үйлдвэрчний бэлэн байгуулга бол 100% одоо шүмжилтэй хандахаас өөр арга байхгүй. Гэхдээ энэ хүнд байдлаас бид хамтдаа гарна шүү дээ. Хамтдаа гарна. Зөвхөн үйлдвэрчний хэвэл нь одоо нийгэм сайхан таалагдахын тулд энэ асуудал руу зөвхөн цалин нэмгээд ингээд суугаад байвал жагсаал цуглаан ажил хэлт хийгээд суугаад байвал энэ нөхцөл байдал олон хүндэрнэ. Тийм учраас асуудлыг одоо яг одоо гэрээ хэлцээрийнхээ үрэнд асуудлыг бодтойгоор ярья. Яг одоо биднэрт одоо орлого нэмэгдүүлэх ямар боломж болцоо байна уу? Одоо сүүлийн сар одоо ямар хүнд байдлаар бид ирээнээс хамааралтай боллоо шүү дээ. Харин тэгэхээр түрүүн болвол одоо ингээд эрэгчлийн одоо төсөвт болвол ямар ч гэсэн эмч багшны цалин тодорхой хуваар нэмэгдэх юм магадлал байгаа юм байна гэж харлаа. Тэгвэл бусад салбар одоо бусад төрлийн байгууллагууд ч тийм ба бусад хувийн эрчлэлийн яагаад одоо ингээд цалин нэмэгдэх нь баталгаагүй тодорхойгүй юм хэвээрээ үлдэж байна. Үйлдвэрчний хэлбэл зөвхөн ер нь төрлийн байгууллагынхныг одоо тэдний эрх ашгийг хамгаалаад хувийн эрчлэлийн эрх ашиг бол охирогдоод байна гэсэн юм шүүмжлэл гарч ийн л та. Зөв зөв тий. Энэ бол ер нь яг хөө төсөөс хамааралтай ажиллагчдын асуудал дээр одоо Монголын үйлдвэрчний хэвлийн албаа одоо нэлээд одоо өндөр хэмжээнд анхаарал тавьж байгаа юм шиг харагдаж байна. Гэхдээ ер нь энэ Монгол улсад амьдарч байгаа хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн яг одоо цалин өсөхийг хэрхэн нэмэгдүүлэх үү гэдгийн асуудал бол яг макро түвшиндээ бол нэг л зурглал байгаа. Одоо төсөөс цалинж байгаа хүмүүсийн цалин хөлс нэмэгдэхэд хувийн хөвшил дагаж нэмэгддэг энэ процесс бол зөвхөн Монголд биш дэлхийн нийтэд. Ягаад гэвэл энэ хөдөлмөрийн зах зээл гэдэг манай өөрөө том. Аль салбар цалин хөлс нэмэгдэн үү? Нөгөө салбар нь өөрийнхөө чадалтай мэрэгжилттэй одоо нэлээд өндөр гаргуун болцсон хүмүүсийнхээ цалин хөлсийг нэмэгдүүлэхээс өөр аргагүй ийм хөдөлмөрийн зах зээлийн урсгал явагд. Тийм учраас бол Монголд алдагдчих байх тийм байна. Гэхдээ бол энэ асуудал дээр бид одоо нэгдүгээр төсвийн төсөв гэдэг маань төсвөө цалинж байгаа хүмүүсийн ажил олгогч нь хэмбэ гэвэл засгийн газар. Тэр утгаараа засгийн газар энэ асуудал дээр одоо манлайлал үзүүлэх ёстой гэдэг утгаар нь. Тэгээ мэдээж хоёрдугаарт төсөв гэдэг маань засгийн газрын мөнгө биш шүү дээ. Татвар төлөгч бидний мөнгө. Хувийн хвшлийн хүн байна. Одоо хөдөлмөр эрхэлж байгаа бид нар цалингаасаа нэмэгдэж чадахгүй байгаа цалингаасаа өгж байгаа. Энэ юугээр бүрдэж байгаа. Тийм учраас эрх ашгийг хамгаалуулмаар байна шүү дээ. Хамгаалуулмаар байна. Цалингаа нэмэгдүүлмээр байна. Тэгээд энэ нэмэгдээд ингээд явж байгаа ямиг манай хувийн хвшлүүд ер нь энэ хөдөлмөрийн зах зээл дээр одоо цалин өс нэмэгдэн гэдэг зөвхөн төсвийн багш эмч нарын цалин нэмэгдэх энэ процесс биш. Аль нэг хүний одоо цалин өс нэмэгдэх зах зээл дээр хөдөлгөөн үүсдэг. Өөрөөр хэлбэл одоо бараа бүтээтгүний эрэлт нийлүүлэлтийн зарчим гэдэг энэ том онлороо худалдан авахчдаар сайжирдаг. Бусад салбарууд цалин өсөө нэмэгдүүлэхээс өөр ийм аргагүй юм процесс. Энэ бол гинжин асуудал. Тэгэхээр энэ байдал дээр бол манай харин энэ сүүлийн одоо 2 жилийн хугацаанд ер нь өмнөл одоо төсвийн байгууллагын ажилтгчдийн цалин өс нэмэгдэхэд хувийн хвшил маань илүү нэмдэг.
Яагаад гэвэл энэ тэр бол яг бодит байдал дээр харилцсан ялгаатай байдлаар бүх хувийн хэсгүүд дагаж нэмж чадахгүй. Яг л тэр хөдөлмөрийн үстэй доод хэмжээ 420 сая төгрөг байгааг одоо нэмэгдүүлэх цаг нь аль хэдийн л болчиход байгаа. Яагаад нэмэхгүй байна? Тийм, ер нь хөдөлмөрийн үстэй доод хэмжээ гэдэг бол ер нь бүх салбарын цалин хөлсний одоо төвшин одоо нэмэгдүүлэх том хөшөөрөө байдаг. Тэгэхээр Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбоо энэ асуудлыг нэлээд хүчтэй 2017 он тавиад тэр үед одоо өмнөх засаг нь солигдоод хөрс өхийн засгийн газар гарч ирсэн. Тэгээ энэ үед одоо бид нар хөдөлмөрийн үйлсний одоо хэмжээг одоо нэмэгдүүлэх юм бодит одоо нөхцөл хуулийн одоо хугацаа өнгөрлөө гэдэг ийм хатуу шаардлага тавиад тухайн одоо хөрс өх ерөнхий сайдаар одоо хатуулсан энэ засгийн газар энэ асуудлыг хүлээж аваад 2 жилд нэг удаа нэмдэг байсан юм яг жил тутам нэмэхээр шийдвэр гаргасан. Өөрөөр хэлбэл 2019 онд 240 мянган төгрөг байсныг 320. Тэгээд 20 онд 420 болгоно гэдэг энэ шийдвэрийг гаргасан. Хэлцээрийн хүрээнд. Тэгээд энэ 2 жилийн нэмэгдэл гэдэг бол үндсэндээ түүхэнд байхгүй 77% нэмэгдэл. Урд нь бол ер нь хамгийн дээдлийн нэмэгдэл бол хөдөлмөр үйлсний доод хэмжээ бол улсын хэмжээнд 36% нэмэгдсэн. Тэгээд энэ утгаараа бол бид баг боловч акц гаргаад байна. Одоо энэ ковидын энэ хоёр жил нэг цаг болчиход байгаа юм шиг байна. Болцсон. Одоо энэ асуудлыг одоо бид энэ сая одоо энэ 2021 оны 5 сарын 2-ны өдөр байгуулсан энэ улсын 3 дахь хэлцээрт хөдөлмөр үйлсний доод хэмжээг нэмэгдүүлэх ажлын хэсгийг байгуулж судалгаа хийж байгаа. Дөнгөж одоо энэ сая 11 сард бид хөдөлмөр нэгэн зөвшлийн үндэсний 3 талд хорог хуралдуулж энэ ажлын хэсгийн одоо мэдээллийг сонсоод яаралтай одоо энэ асуудлыг одоо судлаа, тодорхой болгоо. Он гарах чинь аа. Ирэх онд одоо энэ хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ ямар хувь хэмжээгээр нэмэгдэх энэ боломж болцоо Монгол улсын төсөвт байна уу гэдэг энэ одоо асуудлыг бол тэр ажлын хэсэг тавьсан. Ажлын хэсэг энэ оноос өмнө энэ асуудлыг оруулж ирэх ёстой. Одоо ямар ч гэсэн иргэжлийн төсөвт бол хөдөлмөрийн доод хэмжээг одоо нэмэгдүүлэх ямар ч их усэр одоогийн байдлаар тусааг байгаа. А магадгүй он гараад одоо хоёр удирдлаа багтаагаад төсөв тодгол хийх юм бол энэ тодглолын үеэр та бүхэн одоо хөдөлмөрийн доод хэмжээг яг хэд болгох гэж тэгж одоо тоосоо оруулж өгөх юм бай. Ер нь бол энэ хөдөлмөрийн доод хэмжээний одоо энэ тогтоодог ихтгэлцүүл гэж үүдэг. Бид нар зөвхөн одоо тед болго тедэн дөрөг болго гэдэг ийм цээжний одоо тооцоолоор энэ асуудалд хандж болохгүй л да. Яагаад гэвэл энэ хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг нэмэгдэхэд бүх салбарын цалингийн доод хэмжээ хөдөлдөг. За мөн зөрчлийн тухай хуулиар бүх торгуул одоо шийдвэр одоо ингээд дагаад эрүүгийн болон иргэний хуулийн дагуу өсдөг. Тэгэхээр энэ үл нэлээ тооцоо судалгаан дээр гаргадаг ийм нэлээ одоо ийм хөндөр сэдв. Гэхдээ бид Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбооны одоо хөдөлмөр нийгмийн одоо бодлого төлөвлөлтийн газрын судалгаагаар одоо 420 мянган төгрөг байна. Дор ээж одоо 560 мянган төгрөг болох. Энэ шаардлага бол байна. 140 мянган төгрөгөөр нэмэгдүүлэх асуудал. Энэ бол ер нь ингээд бид нар амьдралын нөгөө үнийн өсөлтийн инфляцийн өсөлтийг болж байна. Хоёрдугаар ер нь энэ хөдөлмөр үйлсний доод хэмжээ гэдэг нь амьдралын хамгийн наад захын хэрэгцээг хангахуц зогс. Тэр утгаараа бол бид 560 мянган төгрөний тооцоолыг энэ утгаар бол гаргаж байгаа. Тэгээ энийг бол бас бид одоо зөвхөн үйлдвэрчний хэвэл шаардлаа гэд энэ хилцээрээр энэ асуудлыг шийддэг учраас бид тооцоолоо оруулна. Энэ үн дээр ажил олгогч нар бас тооцоолоо оруулах бах. Засгийн газар энэ үн дээр наривчсан тооцоолоо оруулна. Тэгээд энэ дундаасаа бол бид хилцээрийн хүрээнд одоо ирэх онд энэ хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ улсын хэмжээнд хэд байх вэ гэдэг тогтоох хэрэгтэй. Хуулийн хугацаа бол одоо өнгөрсөн. Хуулиа бид одоо хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр 560 мянган төгрөг болгох гэх юм бол одоо цалингийн зардлагч гэсэн энэ хэмжээгээр л нэмэгдүүлэх асуудал одоо төсөвт орж ирэх юм байл гэж харлаа. Тийм, ер нь энэ төсөв гэдэг маань сая ингээд төсвийнхаа хугацаанд ингээд яаран сандран батллаа. Одоо Монгол улсын ерөнхийлөгч энэ төсөвт хориг тавих үгүй юу гэдэг ийм маргаан гараад одоо нэг чимээг болчлоо, тийм ээ? За одоо хориг тавих хугацаанд ч дуусчлаа. Тийм, дуусчлаа. Тэгэхээр энэ төсөв гэдэг маань бол нэг ийм хөдөлгөө юм асуудал биш. Энэ бол тодорхой шаардлагатай үед ер нь иргэдийн амьдрал болон улс орны одоо эдийн засгийн нөхцөл байдлыг харгалзаж хийх ёстой цаг үед нь төсвийн тодтгол хийх ёстой. Мэдээж энэ төсвийн тодтгол хийдэг
ийм хуулийн залтуудад байдаг. Тэгэхээр энэ үед бол иргэдийн одоо амьдрал саяны одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ ер нь тодорхой асуудлуудаар зайлшгүй ийм тодтол хийх ийм шаардлага гарвал төсвийн тодтолыг хийх үүрэгтэй. Энэ бол нэг айхтар үйлдвэрчний нэвлийн холбоо шаардаад гуугаад хийдэг бас асуудал биш. Харин тийм. Энэ бол бодит ийм шаардлага байвал хийнэ. Тэгээд одоо ингээд хөлбөр үсээ доод хэмжээ нэмэгдэнгүүд бас одоо дагаад тэтгэр тэтгэмжийн ч гэсэн нэмэгдүүлэх шаардлага гарах бах тийм үү? Тэгэхээр энэ дээр бас та бүхэнд ер нь тооцоо судалгаа байна уу? Ер нь тэтгэврийн асуудал бол нэлээд одоо баян асуудаг. Зөвхөн үйлдвэрчний нэвлийн байгууллага одоо урд нь бол бид нар чи одоо цалин тэтгэвэр тэтгэмж гэдэг энэ хоёр асуудлыг иргэдийн одоо нийтлэг эрх ашигыг хамгаалдаг байгууллагын хувьд хамтдан тавьдаг гэсэн. Тэр нь сүүлийн үед яг хөө зүгээр энэ 3 тал хэлцээрийн үед одоо манай нөгөө хоёр тал. Бид нар чинь 3 талаараа хэлцээр байгаа чинь. Тэгэхэд одоо нөгөө талууд маань ахмадын байгууллага нь ахмадуудынхаа асуудлыг эрүүл яд юм бэ. Үйлдвэрчний нийтлэг байгууллага нь энэ идэвхтэй одоо ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийнхээ цалин өсөхний асуудлыг эрүүл яд юм бэ гэдэг ийм хуулийн бас шаардлага тавиад байгаа. Гэхдээ бид энэ асуудал дээр энэ үл зөвхөн ахмадын холбооны асуудал биш ээ. Энэ одоо өнөөдөр одоо тэтгэвэр аваад явж байгаа ахмадууд маань үйлдвэрчний эвлийн гишүүн байсан. Татвараа төлөө явж байгаа. Бүгдийн харилцаанд оролцоод өнөөдөр гавийнхаа амралтанд сууж байгаа энэ хүмүүсийн асуудал үйлдвэрчний эвлийн анхаарлаас гардаг ийм дэлхийн нийтийн практик байхгүй. Тэр утгаараа бол тэтгэвэр тэтгэмжийн асуудлыг бол бид байнга тавьж байгаа. Тэгэхээр өнөөдөр тэтгэвэр тэтгэмжийн асуудал бол одоо нэлийн анхаарал хүнд байна. Одоо өнөөдөр нэг 350 мянган төгрөгийн одоо тэтгэврээр яаж амжирах вэ? Ялангуяа одоо ингээд ямар нэгэн илүү одоо орлого олох юм болцоогүй гэртээ ингээд хүнд байгаа энэ ахмадууд маань одоо яаж эм тэрэгээ авах вэ? Өөрсдийнхөө өдрийн хоолыг яаж залгуулах вэ? Мэдээж одоо хуун гэдэг утгаараа бас нэг ацэнартаа нэг чихэр аваад өх мөнгө байна уугүй юу? Тэгээ энэ асуудал дээр бол Монголын үйлдвэрчний нийлэн холбоо хатуу нэхэлтэ ажиллаж байгаа. Тэгээ дорой энэ асуудал дээр бол нэмэгдүүлэх шаардлага тавих уу? Та бүхэн ойлгож байна. Монголын үйлдвэрчний нийлэн холбоо бол өнөөдөр нэг 330 мянган төгрөгийн тэтгэврийн доод хэмжээг бид дорож 500 мянган төгрөг болгох гэдэг. Дорож шүү. Ирэх жилдээ багтаагаад ингэх боломж байх болов уу? Ер нь энэ тэтгэврийн асуудал дээр төр анхаарахгүй л маш хүнд байдал орчих. Бараг цалингаасаа илүү ахмадуудынхаа өнөөдөр 300 орчим мянган энэ ахмадуудынхаа энэ тэтгэврийн асуудал дээр одоо онцгой анхаарал хандуулж ер нь Монгол улсын ерөнхийлөгч энэ асуудал дээр зарлиг гаргаж ер нь чиглэл гаргаж энэ асуудал дээр энэ засгийн газартаа их уралтайгаа хамтарж ажиллах цаг нь болсон. Харин тэгэхээр их хурл төр одоо энэ тэтгэврийн шинжилгээ асуудлыг яриад байдаг ганц хоёрхан гишүүн одоо энэ тэтгэврийг өвлүүлэх зүйтэй гэдэг саналыг тавиад байдаг тэр нь төдийлөн бас нэг дэмжлэг авч чадахгүй байд. Энэ дээр үйлдвэрчний нэвлүүдийн холбоо яагаад чимээгүй байгаад байна? Та бүхэн ийд одоо яг энэ хуулийг дэмжиж явах хэрэгтэй биш үү? Тэг, ер нь манай засгийн газрын зүгээс одоо энэ тэтгэвэр нэмэх асуудал дээр ер нь энэ тэтгэврийн тогтолцоог болсонгуй болох энэ үйлдвэрчний нэвлийн санал дээр нэг одоо төр ийм тоорн зөриод байгаа асуудал нь энэ тэтгэврийн тогтолцооны асуудал улсын хурлаар одоо орж байгаа. Тий. Энэ асуудал дээр бүх юм тодорхой болноо. Үйлдвэрчний нийлүүд энэ асуудал дээр саналаа одоо хангалттай хэлэхийн боломж болцоо байна. Бид тэтгэврийг одоо хангалттай хэмжээнд төргөн. Тэтгэврийн тогтолцоог өнөөгийн байгаа энэ төвшнгээс эрс сайжруулж тэр утгаараа бид энэ асуудал дээр онцгой анхаарал хандуулж байгаа. Ажлын хэсгийг гаргаад тодорхой саналыг боловсруулад хоёр чуудаа санал өглөө. Бид одоо ингээ үйлдвэрчний нийлэн холбоо бол за энэ асуудал дээр инглээгээд одоо нэг хөвлийн уруулгаад шоготхасаа илүү бид одоо энэ хөдөлмөр нийгэм зөвшлийн одоо үндэсний 3 тал тороонд ажиллаж байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлд бас төлөөлөл болоод ажиллаж байна. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл, хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлгээд энэ хөдөлмөр нийгмийн чиглэлийн одоо үндэсний зөвлөлүүдэд одоо энэ иргэдийнхээ ажилтны одоо төлөөлөл болж ажиллаж байгаа гэдэг утгаараа бол маш олон зүйлийг бид оруулж байгаа. Эрхэт Монгол Групп эзний сэтгэлээр бүтээн. Уламжлалт Орс технологи Кобаночка. Сансрын бүх салбарт шинэ жилийн бэлгэдэх худалдаа эхэллээ. Амин димээ аяга лувангаас. Сурагчтай залуу эрүүл амьдралын хэм маягийг өдөр бүр хоногшуулдаг. Учир нь стенд үкэй. Хэрлээд үзэлтэй хүн дээ. Би хортоо нөхцөлд ажилладаг.
Эсн түүхийн бас хэрэглээд үзэл мэдэндээ. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа BSB. Та BSB-гээр үйлчлүүлэн шидэд тоглоом тоглож зөвхөн танд зориулсан шинэ жилийн билгээ аваарай. Цүмүүхэн адил явдал. Зөвхөн BSB. Панасоник брендийн бүх ухаалаг зөвхөтөд 30% хүртэл хямдарч бэлэгтэй боллоо. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа. Зөвхөн BSB. Sony брендийн бүх зөрөгтүүд 30% хүртэл хямдарлаа. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа. Зөвхөн BSB. HP брендүүдийн зөврийн компьютерууд хамгийн өргөн сонголттой мөн бэлэгтэй боллоо. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа. Зөвхөн BSB. Sony брендийн плит худалдан аваад Sony Comic бэлгэнд аваарай. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа. Зөвхөн BSB. Хоолой өвдөлт дүүч харахгүй бүх зүйл хэцүү байна. Гурвалсан үйлдэлтэй Cibdolite Total таны хоолын өвдөлтийг эмчилнэ. Таны дуу хоолой таны илэрхийлэх хүч. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа BSB. Та BSB-гээр үйлчлүүлэн шидэд тоглоом тоглож зөвхөн танд зориулсан шинэ жилийн билгээ аваарай. Цүмүүхэн адил явдал. Зөвхөн BSB. HP брендүүдийн зөврийн компьютерууд хамгийн өргөн сонголттой мөн бэлэгтэй боллоо. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа. Зөвхөн BSB. Sony брендийн бүх зөрөгтүүд 30% хүртэл хямдарлаа. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа. Зөвхөн BSB. Panasonic брендийн бүх ухаалаг зөрөгтүүд 30% хүртэл хямдарч бэлэгтэй боллоо. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа. Зөвхөн BSB. Sony брендийн плит худалдан аваад Sony Comic бэлгэнд аваарай. Цүмүүхэн адил явдал. Шинэ жилийн урамшуулалт худалдаа. Зөвхөн BSB. Цод хөдөлгөөн яхад хөсөөр ирц бодсоо алддаг. Эсвэл түүхэн амт. Хэрэглээд үзвэл мэдэндээ. Миний үс өнөч хумс амархан хугардаг байсан. Эсвэл түүхэн. Хэрэглээд үзвэл мэдэндээ. Амин димээ аяг луувн гаас. Шинэ жилиг өгцсөн хямдрал сансрын бүх салбараар сайхан бүхнийг сагсанд тэнэ. Уламжлалт Орс технологи Кобаночка. Эрхэт Монгол Групп эзний сэтгэлээр бүтээн. Тэгвэл энэ одоо тэтгэврийг өвлүүлэх энэ одоо тогтолцоо бол үлгийн бусад орнуудад байдгийн бэлээ. Манай Монгол бол насаараа одоо ингээд шимтгэл төлчөөд яг тэтгэврт гардаг насн дээр ингээд тэтгэврээ авч амжилгүй л ингээд өнгөрөөд байна. Тэгэхээр тэр нь нгаа усад ингээд хураагдаад үлдчихэд байна л да. Тэгэхээр үр хүүхэд юм уу ядаж үр хүүхэд нь биш юм аа гэд хань ижилтэн тэтгэвэр нь ингээд өвлөгдөөд төр зурч гисэн бас ингээд бас гэр бүлд нь дэмжлэг болох шаардлага байна л. Тэг энийг бол 100% Монголын үйлдвэрчний хэмжээ болоод дэмжиж байгаа. За. Энэ тэтгэвэр одоо өвлүүлэхэн асуудал чинь зөвхөн энэ удаа ярьж байгаа шүү дээ. Өмнө одоо 2016 оны үед, 17 оны үед одоо ингээл ажилласан нам засаг барьж явах үед л энэ яригдсан. Эрдэнэ сайдын үед л өргөн баригдсан. Одоо энэ хуулийн төсөл шүү дээ. Энэ утгаар нь бол бид энийг бол бүрэн дүрэн дэмжиж энэ чиглэлээр одоо зөв зөвтэй одоо хууль хэрэгцсэн орчныг бүрдүүлэх гэдэг дээр бол бид саналаа бол аль хэдийн өгцөн. Тэгээ мэдээж энэ ер нь одоо энэ чухал чухал асуудлууд ер нь сүүлийн үед нэг улс төрийн өнцгөр шийдэгдэт байгаа. Тэгэхээр энэ асуудал бол улс төрийн асуудал биш ээ. Энэ бол нийгмийн асуудал. Тэгэхээр би бол энэ одоо удаагийн улсын хурал, энэ удаагийн засгийн газар бол энэ Монгол Ардын намын одоо дийлэнх олонх болсон, дийлэнх олонх нь эрхээ өрж байгаа энэ цаг үедэр энэ асуудлыг гацаахгүйгээр шийдвэрлээд шийдэх энэ боломж алтан боломж бол одоо энэ засагт байна. Тэгэхээр энэ асуудлаа одоо хурдан л одоо шийдэх хэрэгтэй. Энэ юм дээр Монголын үйлдвэрчний хөвлийн албаа саналаа бол аль хэдийн өгцсөн. Бүрэн дүрэн дэмжинэ гэдэг.
Тэгэхээр нийгмийн даатгалын одоо шинтглийн мөнгийг одоо арилжааны хэдэн банкнд өгөөд хэдэн зуун тэрбумаар нь гэдэг алдсан ийм байдал байна. Хэрийг одоо олж авч чадахгүй ингээд ер нь тэгээд ирээдүйд тэтгэр авах хүмүүс ер нь ямар ч одоо тийм их хүүсэлгүй болчихгүй гэсэн ийм болгоомжлол байна. Энэ дээр нийгмийн даатгалын одоо үндсийн зөвлөлтөд танаа үйлдвэрчний хэвлэлээ одоо заавал төлөвлөж оролцдог шүү. Тэгэхээр ямар банкд яаж ямар хүүтэй байршуулах чинь тэр нь баталгаатай банкгүй үү гэдэг дээр та бүхэн бас хамтарч хянаад судалж явах хэрэгтэй байсан юм шүү. Ер нь энэ асуудал чинь бол ер нь олон хүн бас энэ чиглэлээр бас тайлбар хийж исэн, танаа нэвтрүүлгээр ч бас орж исэн. Бусад одоо энэ хэвлэл мэдээллийн байгууллагаар хангалттай нэлээд тайлбар өгж исэн. Ер нь яг үндэсний нийгмийн даатгалын үндэсний зөвлөл гэдэг бол засгийн газрын одоо төлөөлөл бас байна. Энд одоо нийгмийн даатгалыг яг одоо мөрдөж байгаа хуулиар бол хууль зүйн сайд нь байдаг. Сангийн сайд нь байдаг. Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд нь өөрөө энэ үндэсний зөвлөлийг толгойлж байгаа. Гол газрууд байна. За. Нөгөө талд нь ажилтны даатгуулагчийн төлөөлөлгээд үйлдвэрчний хэвлэлийн байгууллагын төлөөлөл. За энэ төлөөлөл дээр бас нэлээд асуудал байгаа. За. Яг үйлдвэрчний хэвлэлийн байгууллагаас 3 хүн байх хэвээр. Тий. Тэгэхэд өнөөдрийн хуулиа зөрчөөд. За. Ахмадын холбооноос нэг хүн байна. За. Нөгөөх нь даатгагчдын холбоо гэж. За. Даатгуулагчдын холбоо биш. За. Тэгэд энэ хоёр одоо бүрэлдэхүүн маань ингэж даатгуулагчийн одоо төлөөллийг ингэж хагас хугас хууль бусаар ингэж төлөөлж байгаа учраас даатгуулагч одоо үйлдвэрчний хэвлэлийн нэг дуу хоолойл байна гэсэн үг шүү дээ. Танахаас уулын 3 байх хэвээр тэр одоо орон зайга яагаад эзэлж чадахгүй байгаа гэж. Нийгмийн даатгалын үндсэн зөвлөлийн бүрэлдэхүүн бол ер нь нэг 5 жилийн хугацаатай сонгогддог. Тэгээ энэ хугацаанд одоо хугацаа нь боллоо гэд дараагийн өмнө одоо бид нар 3 хүнийхээ нэрийг улсын хурл руу илгээн шүү дээ. За. Тэнгүүд завсраар нь одоо өөр нэр орж ирэл. За. Энэ ахмадын холбоо болон тэр даатгагчдын холбоо гэдэг чинь та бүхэнтэй яг санал нийлж ажиллаж чадахгүй нөгөө талд явчихад энэ гэсэн үг үү? Юу гэсэн үг? За, ер нь үндсэндээ бол ер нь төлөөлөх чадвар тийм байх гэсэн үг. Оо за. Яг үйлдвэрчний хэвлэлийн байгууллагын төлөөллийг тэд нар давхгүй үгүй юу гэдэг бол хуулийн этгээдийн бие биендээ нөгөө дотоод үйл ажиллагаанд орохгүй байх. Аха. Хууль зүйн орчин баггүй. Энийг зөрчих нь гэсэн үг. Яг хуулийн дээр дийлэнх одоо даатгуулагчийн дийлэнх олонхийг төлөөлсөн үйлдвэрчний хэвлэлийн байгууллагаас 3 хүн байна гэсэн. Үндэсний хэмжээний байгууллагаас 3 хүн байна. Тэгэхээр танах яагаад заргалдахгүй байгаа юм? Энэ хуулиуд байгаа бид нар юусэн гэдэг. За энийг бол ара бид ара хангалттай бид бүр үндэсний хуулийн цэцээр орсон шүү дээ. За. Тэгээ энэ бол зөрчөөгүй байна. Яагаад гэвэл ахмадын холбоо гэдэг бол өмнө одоо энэ даатгал төлжсэн. За. Энэ нийгмийн даатгалд олон жил одоо татвар төлсөн хүмүүсийн төлөөлөл байгаа учраас энэ үл зөрчдөггүй байна гэж. Би бол ахмадын холбооны төлөөллийг бол бас байж болох хувьэр гэж бодож байгаа. Яагаад гэвэл та нар хоорондоо ингээд саналаа нэгтгэхэд хамтарч ажиллаж болдог юм уу? Яагаад? Ер нь бол яг хоёр тийш араас бид аль болохоор энэ асуудал дээр хамтраад одоо энэ хугацаанд ажиллаж байна. Одоо энэ нийгмийн даатгалын одоо энэ үндэсний зөвлөлийн асуудал маань сая хавар шинжлэгдэнэ гэдэг одоо энэ улсын хурлын нийгмийн бодлогын байнгын оргоор нэлээд хэл амтай ороод манайхаас одоо нөхөн одоо орох хоёр хүн маань нэр нь буцаагдсан. Яагаад? Одоо хүлээж авах болцоогүй байна гэдэг олонхоор. Олонхоор хүлээж авсан юм уу? Юу ч тэхгүй энэ чинь манайх чи одоо үйлдвэрчний хэвлэлийн байгууллага нийт 36 үйлдвэрчний хэвлэлийн холбоо. За. 3000 орчим үйлдвэрчний хэвлэлийн ороо байдаг. Энэ дотороосоо бид саналаа аваад шийдвэр гарах төвшнийхээ тэргүүлэгчдийн урлаараа асуудлаа шийдчих. Тэгээд энэ төвшөнд гаргаж ирсэн хүнийг Улсын хурлын одоо гишүүдийн бүрэн эрх гэж байна шүү дээ. Хуулиараа. За. Тайлбар өгөх. Таалагдахгүй байсан болоо да. Үндсэл нь тодорхойгүй. Байхгүй тий. Шалтгаангүйгээр татгалзаж байгаа юм байна шүү дээ. Тэгэл шууд олонхороо кноп дараал. За. За ахад шалгуултаа хийгэрэл гэсэн. Би дахиад шалгуултаа хийгээд одоо нэр явуулсан байна. Одоо энэ асуудлыг шийдээгүй 3-4 сар болж байгаа шүү. Оо за за. Тэгэд одоо тэр үндсийн зөвлөлд чинь танахаас тэгэд ямар хүн байдгийг та өөрөө байдг юм уу? Би байхгүй. Би миний хугацаа дуусаад алидэ өгцөө. Ааха. Тий. Аа тэгээ одоо тэгээд одоо бол манайхаас нэг ч хүн байхгүй. Оо бүр нэг ч хүн байхгүй. Тий. Нийгмийн даатгалын үндсийн зөвлөлийн одоо ингээд үйл ажиллагааг бол хянах, танаа талаас нь хянах ямар ч боломжгүй болчихсон. Эзэнгүү. Одоо бол байхгүй. Хяналтгүй л яваад байгаа юм тийм үү. Тэгэхээр зөвөр би танаас асуугаад байна л да. Өнгөрсөн хугацаанд тэр арилжааны банкуудад одоо найдваргүй банкнд тэр их олон зуун тэрбумаар нөхцөн асуудал тэр нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал бол яг одоо холбогдох одоо сангийн яам. Монгол банк, арилжааны банкуудын тодорхой юм тооцоо судалгаан дээр за санхүүгийн зохицуулах хорооны санлыг авдیں۔ Тий. Тэгээ энэ хүмүүс ер нь эрсдэлгүй байна аа.
Энэ банкнд байршуулгад эрсдэл байхгүй байна. Энийг тэдэн хувьар хамгийн дээд хувьар л бид нар Монгол улсын аль банкнд илүү өндөр одоо хүүтэй хадгалуулж яах гэдэг энэ тооцоолыг авч ийж ялангуяа үйлдвэрчний хөлийн байгууллагууд тэр өндөр хувь хэмжээг нэгдүгээрт харгалзна. Хоёрдугаарт баталгаатай юм банкгүй үгүй юу? Ядаж капитал банкыг бол баталгаатай гэж хэлээд дсэн юм уу? Тий, тэгэлгүй яах вэ? Тэр үуч чинь бол капитал банкын тэр чинь топ татвар төлөгчнөр байлаа шүү дээ. Зөө зөө. Тий, тэгэл энэ асуудал чинь бол ерөнхийдөө энэ нийгмийн даатгалын үндэсний зөвлөл гэдэг мань өөрөө эцсийн шийдвэр гаргадаг байгууллага биш. Аха. Ер нь бол энэ байж болох юм аа. Зөө. Тэгэд саналаа улсын хурл руу оруулж. Улсын хурлын нийгмийн даатгалын үндэсний зөвлөөс гаргасан нийгмийн даатгалын сангийн эцсийн төсвийг баталдаг газар. Тий. Тэгээ энэ хүрээнд эцсийн одоо хэн баталсан бэ гэдэг энэ асуудал дээр эргэлзээ гарч байгаа биз? Тийм байна. Аа. Энэ дээр бас улсын хурл ер нь цаашдаа хариуцлагаа бас бодож ажиллах хэрэгтэй. Тэгэд улсын хурлын худлаа танилцуулга өгсөн тухайн үеийн Монгол банк, тухайн үеийн санхүүгийн зохицуулахороо сангийн ямч хариуцлага хүлээх ёстой байх шээ. Тий. Яагаад гэвэл энэ чинь одоо үе үеийн одоо тэр тухайн үед энэ нийгмийн даатгалын үндэсний зөвлөлд орж байгаа ялангуяа энэ үйлдвэрчний хэвлээс ажил олгочоос орж байгаа энэ хүмүүс маань тийм нийгмийн даатгалын одоо энэ асуудлыг бүрэн дүрэн судалцсан. Бүх хэмийг одоо ингээд нэг 10 хуруу шиг мэддэг хүмүүс байх шаардлага байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Яагаад гэвэл төрийн байгууллагууд нь энэ дээр тооцоо судалгаагаа өгөөд энэ нэр нь баталгаатай байна аа. Болноо. Энэ болох юм байна гэдэг юм дээр л бид дэмжлэл гаргаж байгаа болохоос биш. Эцсийн шийдвэрийг нийгмийн даатгалын тухайн үеийн үндэсний зөвлөлийн даргаын одоо энэ үргийг бол үе үеийн одоо хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайд нар ахиж судлаад сангийн яам энэ төрдөгөө ярьж хад тухайн банктай гэрээ байгуулсан шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр одоо мэрэгжлийн байгууллагуудын тооцоо судалгаа баталгааг одоо ер нь цаашдаа нэлээд өндөр хэмжээнд тавихгүй бол шийдвэр гаргах нар гэдэг бол одоо юу юм бэ? Яг мэрэгжлийн байгууллагуудынхаа мэрэгжлийн хүнийхээ үгээр шийдвэр гаргадаг учраас энэ асуудал дээр одоо онцгой анхаарал хандуулах цаг нь болсон. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн байгууллагуудын хариуцлага ч гэсэн одоо маш өндөр юм байна. Хангахж хамтдаа одоо хариуцлага хүлээх асуудлыг яахгүй бол өөрсдөө ингээд буруу зөвлөгөө өгчөөд буруу зөвлөгөө өгснөхөд төлөө хариуцлага хүлээхгүй л яваад байж шээ. Тийм л одоо байдал байна. Ер нь олон энэ нийгмийн даатгалын асуудал дээр ч биш. Ер нь олон асуудал дээр энэ бас яригдж байгаа, яригдах байх гэж бодож байна. Харин тийм тий. Тэгэхээр бас нэг ийм асуудал байна. Монголын үйлдвэрчний эвлүүдийн холбоо гэдэг бол одоо нэг сүүлийн үед анзаараад байхад ер нь эрх баригчдын одоо нэг аясаар ажилладаг ийм байгууллага болчихоо. За нэг хаврал нэг хаяа нэг эмч багш нарынхаа одоо нэг шахалтаар нэг жагсаалт хийчихэл тэгэл чимэг болчиход байгаа харагдаад байна. Яг одоо тийм бусад олон улсын жишгээр ингээд хүчтэй байгууллага байж чадахгүй нэг мартагдсан нэр төдийл байгуулга болчлаа гэсэн юм шүүмжлэл байна. Та хүлэн зөвшөөрөх үү? Энийг зөвшөөрөх. За. Яагаад миний дүгнэлт. Тэгээ энэ бүхэл бүтэн энэ бас энэ байгуулгыг одоо удирдах өнөөдөр ерөнхийлөгчөөр нь ажиллаж байгаа хүний хэвэл энийг бол 100% зөвшөөрөх боломж байхгүй. Яагаад гэвэл яаж та өргө хамаа. Тэгээ яагаад гэвэл за. Ер нь үйлдвэрчний эвлэн байгуулга дэлхийн нийтэд. Аа. Тухайн нийгэмтэйгээ тухайн одоо эрх хөрж байгаа засгийн газар ажил олгогч нартайгаа бид нийгмийн түншлэлийн одоо хүрээнд ажилладаг. Тийм. Өөрөөр хэлбэл 21-р зуун гэдэг маань харилцааны зуун. Аа. За, нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан доктортой хөгжлийн 17 зорилтын нэг нь зохистой хөдөлмөр эрхлэлтийн асуудал байдаг. Аа. Энэ зохистой хөдөлмөр эрхлэлтийн тулгуур дөрвөн одоо асуудал бол нэг нь нийгмийн түншлэл. Тэгээ энэ хүрээнд одоо бид нэгдүгээр нийгмийн түншлэлээ бол баримтлах хэвээр. Аа. Ер нь энэ улсын хилцээр хамтын гэрээ хилцээр хүлээсэн үүргээ бийлүүлж байгаа энэ засаг төрөө бид нар заавал одоо ингээд жагсаал цуглаан хийгээд ажил хэл зохион байгуулаад нийгмийн докторгүй байдлыг бий болгоно гэдэг бол энэ бол улс орны нийгмийн эдийн засгийн докторгүй байдлыг бий болгодог. Ер нь ажил хэлт ер нь энэ үүмэн самун гэдэг энэ жагсаал цуглаан гэдэг бол мэдээж одоо өөрсдийнхөө эрх ашгийг хамгаалж хийж байгаа том хэрэгсэл боловч энэ том маш том хариуцлага асуудал байдаг. Тийм учраас бол Монголын үйлдвэрчний эвлэн холбоо бол тэр сүүлийн үед энэ жагсаал цуглаан хийхгүй байна. Одоо ингээд янз бүрийн одоо улс төрийн болон янз бүрийн юм акцуд сая сүүлийн үед нэг яваад нь штэ. Одоо нөө наадам ч юм уу одоо янз бүрийн юм явьж байгаа. Тий. Тэгэхээр энэ асуудал дээр Монголын үйлдвэрчний эвлэн холбоо бүх юмд оролцоодох шаардлага байхгүй.
Хөдөлмөр нийгмийн чиглэлийн эрх ашгийг нь төлөөлөн хамгаалах ийм үүрэгтэй байгуулгын хувьд бол энэ асуудлынхаа үрэнд л бид эрхээ хамгаалт. Тэгтэл та бүхэн засгийн газрын одоо нөгөө тавьсан сандыг заа гэж хөвж аваад байгаа юм биш үү гэж харагдах юм. Тэгж бол харагдчихж магадгүй. Тэгэхээр энэ сүүлийн одоо би ингээл циклээр одоо бид нар ч нийгэм дотор амьдарч байгаа учраас нийгмийнхаа амьдралыг бас ажиглах хэрэгтэй. Сүүлийн 4 жил гэдэг бол эхний 2 жил бол бид бас нэлээд эрчтэй жагсаа цуглаан хийгээд цалин ус, эрүүл мэнд, боловсрал энэ төр эрүүл мэндийн салбар гэх чинь бараг 43%, бараг зарим газар 53% гэж энэ төр бас тооцоол гарч ирсэн. Боловсралч гэсэн одоо 25-30% энэ төр нэмэгдүүлж ирсэн. Сүүлийн 2 жил жагсаа цуглаан хийх нэгдүгээр ковидын дэглэмийн хүрээнд үл хаалттай. Монголын үйлдвэрчний эвлэн холбоо альва одоо эвлэлтэн нэгдсэн гишүүнийхээ хуулиар олгогдсон эрхийг нь хамгаалахын тулд хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. За яг ковидын үеийн үед жагсаа цуглаан хийх бол угаасаа хориотой байсан. Яд жил одоо юу гэдгийг цалин тэтгэвэр юм уу эсвэл одоо нийгмийн асуудал дээр бичиг цаасаар ч юм уу шаардлага бүрдүүлжсэн үгүй гэдэг дээ бас. Ер нь араа ийм асуудал. Өнгөрсөн ер нь үйлдвэрчний эвлэн байгуулах чинь ингээд нэг бусад зарим одоо байгууллагуудын хувьд шиг ингээд бид өнөөдөр ийм хийлэг айл ингээд хэвлэлэр ингээд явуулаад байвал бүрэн дүрэн хийж чадна. За. Ер нь энэ ковидын одоо энэ хүндрэлтэй энэ цаг үед одоо өнөөдөр хүртэл одоо үргэлжлээд одоо нэг сарын нэгнээс бас цахилгаан дулааны хөнгөлтийг одоо зогсооно гэдээ ярьж штэ. Тий. Энэ хөнгөлт энэ цахилгаан дулаан түлш түлшний хөнгөлт гэж одоо нэлээд одоо амьдралд бас нэлээд одоо бодиттойгоор наалдаж энэ хөнгөлтийг үзүүлж байгаа энэ хэлбэрүүдийг засгийн газар улсын хурлаараа хилцээд гаргасан. Энэ асуудал дээр Монголын үйлдвэрчний эвлэн холбоо 6 удаагийн санал явуулж ийж энэ шийдвэр гарч ирсэн. Үүн чинь засгийн газрын санал биш юм уу? Танайх юм уу? Тий, ер нь энэ бол ер нь зөвхөн үйлдвэрчний эвлэл тавингууд засаг хөдөлсөн гэсэн үг биш. За. Ер нь энэ бол цаг үетэйгээ Монголын үйлдвэрчний эвлэн холбооны бас тавьж байгаа санал цаг үетэйгээ тохироод засгийн газар маань энэ дээр бас адилхан зөв зөвтэй байна гэдгээр хамтарч энэ шийдлийг гаргачихсан. За. Ер нь нэг нь эхэлж гаргасан уу? Эхний санаа шигчэн хэмбэ гэдэг энэ уралдаан бол нийгэмд үл хэрэггүй. Автор болох гэж хэрэггүй. За. Ер нь иргэдийн амьдралаа илүү ойр байдаг одоо энэ байгууллагын хувьд одоо үйлдвэрчний эвлэн байгуулга бол ийм ийм одоо хөнгөлтийг үзүүлмээр байна. Энэ одоо төрөөс үзүүлж байгаа тусламж дэмжлэгийг яг эзэнт нь хөргмээр байна. Хамгийн захын оролт одоо баг хаяггүй байгаа тэр иргэнд өгөх хэрэгтэй байна гэдэг энэ мэдээ мэдээлэл төрөө анх хэвээр байхгүй. Гэхдээ ковидын үед бол маш олон хүн бас ажлын байраа алдсан ийм байдалтай байсан. Тэгэхээр тухайн үед бол яг худалдаа ажилтны тахмийнхан бол яг ажлын байрыг хадгалах тодорхой хэмжээгээр одоо дэмжлэг үзүүлээч гэдэг шахалтыг тавьж ич одоо тодорхой төсөв суулгаж исэн шүү дээ. Одоо 3 хүүдэд зээлч нөгөө босод одоо тэгтэл одоо ягаад яг одоо нөгөө нэг ажлаасаа халагдсан хүмүүсийн эрх ашгийг хамгаалах тал дээр танаа үйлдвэрчний хөвлөдөд холбоо төдийлөн дуурайгүй юм шиг харагдсан да. Гэвь танаа телевизээр Монголын худалдаа ажилтны танхимын ерөнхийлөгчид нар бас орж ирсэн. За. Яг л одоо бид нар ширээний одоо гурван талд одоо худалдаа ажилтны танхимын төлөөлөл бол ажилтнуудын төлөөлөл дунд. Одоо нэг гурван талтын нэг төлөөллийн дунд явж байгаа. За. Яг л энэ ярьсан асуудлыг бид яриад засгийн газрын хуралдаанд оруулаад хамтарч одоо худалдаа ажилтны танхим Монголын үйлдвэрчний эвлэн холбооны бас тайлбарын судалгааг бас ашиглаад өөрсдөөгөө судалгааг нийгэм засчих байгаа байхгүй юу? За. Монголын үйлдвэрчний эвлэн холбооч гэсэн тухай үед яг эргээд ингээд харахад яг тухай үед нийгмийн амьдрал юм байна. Иргэдийн одоо худалдан авч чадвар юм байна. Бүх судалгаа хийгээд адилхан нийгэм затсан. За. Аль нь илүү яваад байгаа юм? Үйлдвэрчний эвлэл хаана байна вэ гэдэг бол би бол хов хүний хувьд юу гэж бодож байгааг бол сэтгүүлчийн бас нэг ингээд хатгсан асуулт болоо гэж бодож байна. Аха. Тэгэхдээ бас яг төдийлөн бас олон нийтэд одоо хүрч чадахгүй байна уу гэсэн ийм одоо шүүмжлэл дээш тал. Үнэн тий. Тэр тал дээр бол яг үйлдвэрчний эвлэн байгууллагын айхтар сенсацлаад явахасаа илүү бодит ажиллаар одоо үйл ажиллагаагаа харуулъя гэдэг бас ийм дотоод ажлын одоо ийм зохион байгуулалттай байдаг. Гэхдээ өнөөдөр бид нар сошиаллар болон одоо энэ олон нийтэд хүрэх энэ том арга хэрэгслийг ашиглах энэ асуудал бол бүхэл байгууллагын одоо маркетинг асуудал болцсон. Энэ асуудал дээр бол бид одоо энэ ойрын үед болох их хурлаараа захим үйлдвэрчний эвлэл. За. И үйлдвэрчний эвлэл гэдэг бас нэг юм том хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр одоо бэлтгэл ажиллагаа эхлүүлсэн баг.
ойрын үед их хурл одоо энэ энэ 12 сарын 17 18-ны өдөр Монголын үйлдвэрчний нийлэн холбооны ээлжид 23 дугаар их хурл болно. Энэ их хурлаар одоо Монголын үйлдвэрчний холбооны дүрмд болон хөгжлийн зорилтонд одоо тодорхой өөрчлөлтүүдийг оруулна. Ер нь цаашдаа одоо нийгэм үйлдвэрчний нийлэн байгууллагаас юу хүлээж байна уу? Ер нь бид юу хийх ёстой вэ? Яг таны асууж байгаа энэ хүлээлтийн асуудал дээр бид шийдлээ гаргана. За мэдээж зохион байгуулалтын асуудал яригдана. Одоо сонгуулийн асуудал гэсэн үг. Тэгэхээр танай холбоо ер нь санхүүжилттэй хаанаас яаж авдгийг нөгөө хуучин одоо тогтолцоогоор бол одоо яг нөгөө идэвхтэй гишүүдийнхээ татвараар л одоо санхүүждэг байсан гэж ойлгоод байгаа. Тэгэхээр одоо энэ хэвээрээ юу эсвэл арай өөр зарчмаар яваад байна уу? За. Монголын үйлдвэрчний нийлэн холбооны дүрмээр энэ Монголын үйлдвэрчний нийлэн холбооны дүрмийг сайн дураараа хүлэн зөвшөөрч үйлдвэрчний нийлэлд одоо эвлэн нэгдсэн гишүүдийн одоо өөрийнх нь төлсөн шимтгэл. Шимтгэл гэдэг маань би талархай зүйл. Ер нь ийм байдیں۔ Одоо энэ үндэр ингээд нэг актер олон хүнээс одоо маш их мөнгө аваад тэгээ нэг хэдхэн хүн л одоо нэг ийм идж уугаад одоо өнгөрдөг юм шиг. Тэгэл өнгөрдөг гэж хараа. Гэж одоо ийм ойлголт байдаг. Тий. Тэгэхэд ер нь юу штэ одоо манай үйлдвэрчний нийлэн нэг гишүүн өөрийнхөө цалин буюу түнттэй айлах орлогоос 1% өгч байгаа. Аа за. 1%. Аа. За. Эний 70% нь эндээ үлдэж байгаа. Яг одоо 25 дугаар телевизийн үйлдвэрчний нийлэн хороондоо. За. 30% нь танах одоо хэвлэл мэдээллийн буюу энэ олон нийтийн байгууллагыг төлөөлж байгаа манай ажлын албагчдын үйлдвэрчний нийлэн холбоондоо 30% өгч. За. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн одоо тусалцаа явуулна гэж. Нийт одоо гишүүдийн тоо одоо хэдэд хүрч байгаа вэ? Тэгээ энэ 30%-аас Монголын үйлдвэрчний нийлэн холбоо гэдэг энэ үндэсний хэмжээний байгууллага шүү дээ. Тий. Жилд 600 төгрөгтөх. Нэг гишүүн. Оо за за. Танай холбоо хичнээн гишүүнтэй болсон. Одоо яг байнгын одоо буюу одоо нэрчсэн бүртгэлээр одоо удирдлын чанартай ажиллаж байгаа, орж гарч байгаа хүмүүстэй хасаад бол яг өнөөдөр мэлэр 234 мянган гишүүн байна. Тэгэхээр нийт ажиллаж байгаад одоо сая гаруй хүний 230 гишүүний 5 хүний нэг нь л одоо үйлдвэрчний гишүүн л юм байна шүү дээ. Ер нь энэ хувь хэмжээгээр дэлхийд буюу одоо энэ Аз номхон далайн бүстэй бол манайх эхний тавд ордог. Оо гишүүдийнхээ тоогоор уу? Оо за. Уг нь одоо бидний одоо хүсэж одоо мөрөөдж байгаа бодлоор бол сая 200 мянган хүн ажил хийж байгаа бол бүгд үйлдвэрчний нийлэлийн гишүүн болоод ирэхэ хамгаалах хэрэгтэй байхгүй юу? Аа. Тэгэд өнөөдөр үйлдвэрчний нийлэлч ойлгохгүй үйлдвэрчний нийлэлд элсгээд очиход яах юм би 100% танарт татвар шимтгэл өгөхгүй гэсэн мөртлөө. За. Үйлдвэрчний нийлэлээс тосломж гоогод байдаг. Би яг өнөөдөр ингээд өнөөдөр ингээд хараагүй л байна. Өнөөдөр ингээд оюун толгойн 100,000 орчим одоо 80,000 гаруй одоо ажиллах хэрэгтэй байна гэж бодъё. За. Энэ хүмүүс одоо нэг хэсэг одоо үйлдвэрчний нийлэлдээ элсэхгүй ингээд очиод бид нар чинь баянгал одоо өчнөө бензин тос зарцуулаад жилдээ одоо хичнээн удаа очиход үйлдвэрчний нийлэлээ байгуулж чаддгүй байсан. Өөрөөр хэлбэл өөрсдөө нийлэлд нэгдэж чаддгүй байсан. Тэгээд дараа нь яг ажилгүй болоод ирэхлээр үйлдвэрчний нийлэл дээр цуглддаг. За. Тэгээд үйлдвэрчний нийлэлээ байгуулдаг. Аха. Анхнаасаа л энэ үйлдвэрчний нийлэл энэ нийлэлд нэгдэх эрхийнхээ одоо ач холбогдлыг одоо бид ойлгох цаг нь болсон. Хувийн компани дээр ер нь үйлдвэрчний нийлэл байгуулад ч нэмэргүй биш үү? Энэ бол одоо цэвэр эзэн одоо үзмжээр одоо байдаг асуудал учраас. Үгүй. Энэ бол хуулиар хамгаалагдахш боломжгүй юм биш. Энэ бол хувийн байгууллага дээр бүр маш өндөр хэмжээнд 100% хэрэгтэй. Тэгээд одоо яваад заргалдаж нэмэргүй шүү дээ тийм. Үгүй. Энэ бол энэ чинь хувийн байгууллага гэдэг чинь энэ Монгол улсын хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулах үүрэгтэй байгууллага шүү дээ. Тэр утгаараа бол бүх энэ өмчийн ялгаа хамаахгүй. Төрийн төсвийн хувийг хамаахгүй хаана хөдөлмөрийн харилцааг хуулийн хүрээнд явж гин тэнд энэ хөдөлмөрийн хөл үйлчлэх хэвээр. Хөдөлмөрийн харилцаанд ороод энэ хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа бол бид эрхийг нь хамгаалах хэвээр. За тэгэхээр он гараад одоо шинэ хөдөлмөрийн хууль үйлчилж эхэлнэ. Тэгэхээр энэ хууль бол одоо хэр зэрэг дэвшил авчирч чадсан бэ гэдэг бас ийм эргэлзээ байна. Олон нийтэд төдийлөн бас нэг ийм одоо тодорхой ойлголт бас төрөөгөл байна л да. Тэгээ ер нь 1999 оны хууль одоо ингээд өөрчлөгдөж байна. Одоо энэ эх оны 1 сарын 1-ээс шинэ одоо хөдөлмөрийн хуулийн шинжилсэн хариулга одоо мөрдөгдөж эхлэж байна. Тэгээ энэ хуулийг одоо батлах гэж 10 жил зарцуулсан. Одоо хэрэлдэх үедээ ширилжээлээ. Шах үедээ шахчихвэлээ. Хэлцэх үедээ ч хэлцэжээлээ. 2016 онд бас улсын хурлд өргөн баригдаад буцсан үн шүү дээ. Тий. Гэхдээ Монголын үйлдвэрчний нийлэн холбооны шаардлагаар
энэ буцсан. Тухайн үед бол бусч яхад би санаж байна. Ажил олгогчдын эрх ашиг одоо өндөр тавигдаад яг одоо ажилтнуудын эрх ашиг төдийлөн хамгаалагдаж чадахгүй хувь юм байна гэж бодсон. Монголын үйлдвэрчний хөвлөө албаа шаардлага тавиад жагсаал хийгээд буцаасан. Тэгээ энэ асуудал дээр одоо бид сүүлийн 2 жил нэлээ хүчтэй ажиллаад мөнгө хөргөл гişүүн за өмнө инх хамглан гişүүн бас ахалж исэн. Одоо боловсролын сайд энэ ажил олгогчтой үйлдвэрчний хөвлийн байгууллагатай нилийн тулч ажиллаж мэрэгжлийн төвшөнд ойлгослыг бий болгож энэ хуулийг сая батлуулж чадсан. Тэгэхээр ажилтнуудын эрх ашиг хэр зэрэг хангалттай вэ? Ер нь бол бид одоо ер нь аль нэг талын хөдөлмөр харилцаа гэдэг бол ажилтан болон ажил олгогч. Нөгөө талд нь төрийн оролцоо гэж байна. Тэгэхээр энэ гурван талын буюу ялангуяа ажил олгогч болон ажилтны энэ харилцааг тэнцвэртэй байлгах зорилготой л хууль. Аль нэг талыг нь давмгаа гэж болохгүй. Энэ хуулиар ч одоо миний ойлгосноор бол одоо нөгөө нэг дадлагын 1-2 сар харна гэдэг цалингүй ажилладаг энэ байдал бол байхгүй болж байгаа. Нөгөө талаараа бас цагийн асуудал байна. Цагийн ажил гэж одоо бий болж байгаа гэдэг хөдөлмөрийн үнэлгээ нэр өөр хэмжээнд очиж байгаа гэдэг. Бас хэд хэдэн тийм давуу. Ер нь энэ хөдөлмөрийн хувьд бол маш олон харилцааг одоо зохицуулах энэ болцоо болгоч. Монголд ч одоо энэ зарц маягийн одоо малчид бий боллоо шүү дээ. Тэгсэн. Тэгэхэд энэ хуулиар туслах малчин энэний хөдөлмөрийн харилцааг яг энэ хөдөлмөрийн хуулиар зохицуулна. Гэрийн үйлчлэгч гэж байна. Цагаар ажилладаг одоо маш олон хүмүүс байна. За ер нь тэгээд дуршилтын хугацаа дадлагаар ажиллаж байгаа хүмүүсийн бүх хил ер нь хаана хөдөлмөрийн харилцаа явагдаж байна? Хаана үүсэж байна? Тэнд энэ хөдөлмөрийн хууль үйлчлэхүүцээр энэ хууль батлагдсан. Өрд нь бол үйлчлэх байсан юм байна тийм үү? Энэ чинь харилцааг нь хуулиар баталгаажуулах юм чинь яаж үйлчлэх вэ? Малчны хөдөлмөр эрхлэлтийг туслах малчны одоо нэг зовж байгаа цалин үсээ авахгүй аль эсвэл цалин үсийг нэг ганц нэг одоо хураг ишгээр өгдөг байсан бол энийг заавал малчны хөдөлмөрийн үсийг мөнгөн юугаар өгөө? Мөнгөн хэлбэрээр өгөө. Оо за гэдэг ийм том зохицуулт орж штэ. За за. Тэгэхээр одоо шинэ хууль хэрэгжиж эхлэнгүүт одоо бүх хүний хөдөлмөрийн гэрээ шинжлэгднээ л гэсэн үг штэ. Ер нь шинжлэгдэнэ. Ер нь зөвхөн хөдөлмөрийн гэрээ биш. Байгууллагын бүх одоо дотоод хэм хэмжээ. Хамтын гэрээ хэлцээр бас өөрчлөлт орно. Тэгэхээр одоо танай үйлдвэрчний эвлүүдийн холбоо хуучин цагт бол ер нь Монголын одоо хамгийн их хөрөнгөтэй ийм олон нийтийн байгууллага байсан. Одоо тэр хөрөнгөнөөс чи ер нь одоо на ганц хоёрхан л байшин үлдээд бусад нь баг ховд очсон уу яасан гэдэг юм эргэлзээ байна. Тийм. Ер нь үйлдвэрчний хөвлийн байгууллага бол яг өмнө нөгөө аршаан сувил амралт одоо ийм сувилын газруудыг одоо хариуцдаг төрийн өмнөөс шүү дээ. Тий. 90 онд 91 онд чи энэ чинь Монгол улсын тухайн үеийн ардын хурлын одоо тогтоол гараад энэ амралт сувилын чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа бүх объектуудыг төр өөрөө авсан. Хураж авсан байх нэг үү? Тэгээ хурааж авсан гэсэн үг. Тэгээ энэ асуудал энэ олон одоо бас бараг тэр үе чи одоо бараг 200-аад ийм амралт сувилын газар дээр байсан тоо байдаг. Оо за. Энээс Монголын үйлдвэрчний хөвлийн албаа өөрөө дуудлага худалдаанд орж иж цорын ганц сонгон амралтаа авсан. Худалдаж авсан. Худалдаж авсан. Оо за. Тэгээ тухайн үеийн аншаар 3 сая төгрөг баха. Тэгсэн мэт л тухайн үедээ өндөр анштай бас л байсан бах. Тэгээ ингээд худалдаж аваад одоо энэ сонгон амралтынхаа дэргэд бас бид нэр сувиллаа бас үргэжүүлээд хэвэн явуулж байна. Бид нар хүлээж авсан үлдээсэн хөрөнгөө бол хэн нэгэн этгээдэд хэн нэгэн байгууллагад одоо алдаагүй ингээд сайжруулахын төлөө л явж байна. Үйлдвэрчний хөвлийн соёлын төв ордон чинь энэ 100% байна. Танайх. Тэгээ энэ соёлын төв ордон бол Оросын ард түмэн үйлдвэрчний хөвлийн гишүүдийн 100% хөрөнгөөр баригдсан. Ханд баригдсан тий. Баригдсан. Тэгээ энэ бол одоо 100% манад байна. Гэхдээ иргэн төрний газруудыг ингээд хувьчлаад одоо энэ газрыг бол юу штэ? Газрын наймаа л явагдсан. Газрын асуудал чинь бол бидний зоргоор явдаг асуудал биш. За. Суурьраа одоо эзэмших, ашиглах, одоо өмчлөх эрхийг нөгж байгаа. За. Энэ утгаараа бол одоо бид байсан байшин хэврээлээ. За. Иргэн төрний газар бол нийтийн өмчлөл буюу одоо улсын одоо эзэмшлийн газар ба штэ. Уг нь бол энэ чинь хот төлөвтөр бол ойрын 50 м төлөв тэр одоо нийтийн 50 м-ийн газар авал байна. За. Бусад юм бол одоо бид нарт хамаарлыг болсон учраас тэр бусад газар нь ямар байшин баригдаж гэнүү гэдэг бол бид нараас давсан асуудал. Би одоо ингээд үйлдвэрчний хөвлөлийн холбоог
одоо дан одоо гişüüдийнхэн татвараар одоо санхугаа босгох гэдэг бол хаанаач хүрэлцэхгүй гэж асууд тэгж бодчих. Тэгэхэр магадгүй та бүхэн одоо тодорхой хэмжээгээр засийн газартаа тохироод ч гэдэг юм уу нэг санхүүжилт авах юм магадлал байна. Эсвэл ажил олгогчтой тохироод нэгэд нэг тодорхой санхүүгийн хандивлууд дэмжлэг авдаг байх гэж би хардаад байна. Тэр үл байхгүй тийм. Байхгүй. Ер нь бол тийм ер нь яаж одоо болцоо байх вэ? За. Одоо Монгол Улсын төсөв өөрөө шилэн бөгөөд одоо энэ бүхэл бүтэн сангийн яам нь байна. За. Бүхэл бүтэн аудитын газар нь байна. Үйлдвэрчний хэвэлд одоо тийм одоо хөрөнгө мөнгө шилжүүлсэн байна гэдэг мэддэг, судалдаг, хяндаг, хариуцлага тоосдаг юм байгуулга байдаг байлгүй. Мэдээж одоо хамтарсан үйл ажиллагаа явуулах ийм юм бол мэдээж байна. За. Одоо жишээ нь хөдөлмөрийн тухай хуулийн сурталчилгаа гэж ингээл явуулж сургалт хийж штэ. За, энэ аймагуудыг та нар хариуцаад энэ сурталчилгаагаа хийчихгээд нэг багц хэмжээний хөрөнгө манайх руу шилжүүлээд бид сурталчилгаагаа хийгээд хамтраад явж байгаа штэ. Гурван талаараа. Иймэрхүү жижиг гэрээний үндсэн дээр хийж байгаа юм бол байгаа. Хамтарч ажиллаж ингээд хамтарч ажиллаж ингээд эсвэл гэрээ шүүмжлээд чадахгүй байх нөхцөл үүсчихвэл тийм юмд юу гэж одоо бид уягдахгүй. Энэ бол төсөв гэдэг маань бидний төлсөн мөнгө. Энэ Монгол улсын хөгжлийн төлөө зарцуулагдах хэвээр мөнгө болохоос биш. Заавал хэдэн төрлийн байгууллагуудыг санхүүжүүлэх мөнгө биш. Та өөрөө ер нь намын гишүүн байсан уу? Одоо ингээд үйлдвэрчний эвлүүдийн холбооны иргэд гэж хэлдэг бол нам бос байх ёстой. А дээрэс нь магадгүй бас энэ чиглийн нэми далын мэрэгжлийн хүн байх хэрэгтэй гэж хараад идэг л да. Та тийш шалгуур. Би бол нам бас. Аха. Тэ ер нь нэг ч одоо 1988 онд 10 жил төсөөл. Аха. Цэрэгт яваал. Тэгэд ирж одоо ажил хөдөлмөрөө хийж гад оюутан болоод тэгэд төгсөөл энэ үйлдвэрчний хэвлэл авчих. Аха. Таны үндсэн мэрэгжил бол хөдөлмөрийн эдийн засагч. Аа, хөдөлмөрийн эдийн засагч. Тэ тэгэд одоо сүүлд явах таа тэгэд ингээд эрх сүүчч болж үзлээ. Бас мэрэгчлээ дэвшүүлээл удирдлагын их тийм утга нэг эрх сургуулийн эрх зүйн ангиал. За. Тэгэл хэд хэдэн юм бол одоо бас ийм шаардлага бол миний ажилд бас хэрэгтэй байдаг. Ягаад гэвэл эдийн засгийг мэдчих хэвээр. Тий, хуулийн. Хоёр дахь нь хүний эрхийг хамгаалъя гэж байгаа бол бас хуулийнхаа гаргалгыг бас бид нар мэдчих хэвээр. Тий. За, тэгэд энэ байгууллагыг удирдах нэг бол удирдлагын менежментийн онлоо бас мэдчих хүн удирдах хэвээр. Аха. Тэгээ ер нь үндсэн энэ гурван чиглэлээр бол одоо өөрийгөө нэг мэрэгшүүлэл явж байна. За, мэдээж одоо ер нь энэ үйлдвэрчний эвлэн байгууллага гэдэг бол насаар насны яагаар хийдэг ажил биш. Энэ нь сэтгэлээрээ хийдэг ажил. Дуршлагаараа хийдэг ажил. Өнөөдөр энэ гурван үеийн маш том хэлхээг одоо авч явах үлгэр дуурайл болох хөстэй байгуулга бол үйлдвэрчний эвлэн байгууллага. Би одоо таныг сүүлийн 5-6 жил үйлдвэрчний эвлүүдийн холбоог одоо тэргүүлчлээ. Ерөн зүгээр бас энэ хооронд таны хөрөнгө орлого ер нь нэмэгдсэн үү яасан гэдэг бас юм асуудал байна. Тий, би ч одоо 2008 онд энэ Монголын үйлдвэрчний эвлэн холбооны дэд ерөнхийлөгчөөр сонгогдсон. Дараа нь 2013 онд ерөнхийлөгчөөр нь сонгогдоод одоо 2 удаа сонгогдоод ажиллаж байгаа. Бүр 8 жил болчиход байгаа юм биш үү? Тий, 8 жил одоо ерөнхийлөгчөөр, дэд ерөнхийлөгчөөр нь одоо бас 4-5 жил болцсон. Тэгээ 5 жил ажилласан. Тэгээ энэ утгаараа бол ер нь би 2 дахин одоо сонгоно гэдэг бол ер нь зөв замаар явж яах гэж бодож байна. Тэгээд хөрөнгө орлого нэмэгдсэн үү гэдэг. Хувь хүний юу? Аа, мэдээж одоо энэ чи одоо хувь хүний амьдрал юм чи одоо миний амьдрал одоо дороотлоо гэж одоо юу гэж хэлэх үү? Хэрэг явж байна. Хэр хэмжээний сал авдгийг ерөнхийдлэгч нь ер нь. За, энийг одоо би одоо шууд хэлчихье. Одоо шин үгүй. Би энийг хэлчихье. За. Сая 120 хэдэн мянга авах. Үу цаа цаа. Тий. Төсвийн байгууллага. Тий, ер нь яг дундаж салан байна. Тий, дундаж салан. Тэгэл энэ дээр манай одоо ГОК төмөр зам гэдэг одоо манай салбарын үйлдвэрчний эвлэн холбоодын дарга нарын цалин бол надаас илүү шүү дээ. Үу тийм үү? Тэгэлгүй яах вэ? Ерөнхийлөгчөөсөө үндэслэлтэй гэж юу? Байна байна тий. За. Тухайн салбарынхаа одоо эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалаад. За. 2 сая ч авдаг хүн байна. 2 сая 500 ч авдаг хүн байна. Тэгээ, тэгээ энэ бол яг хөө зөвөр бид нар цалингийн төлөө энэ үйлдвэрчний эвлэн байгууллага руу улаарад одоо явъя гэсэн бол би аль хэдийн одоо банк санхүүгийн байгууллага юм уу? Өмнө би ч одоо нисхийн шалгуун нэвтрүүлэх одоо бонд. Одоо гайл одоо юу лөө ажиллаж ялаа штэ. Олон улсын байгууллага. Надаа сонголт бол маш л их байсан. Тийм байх тийм байх. Тэгэхээр одоо та гэр бүлийн бизнес гэж байдгүй. Ядаж таны сая 100,000 төгрөгийн салбар яаж вэ? Манай гэр бүлийн үн чи одоо
эрүүл мэндийн байгууллагад ажиллаж байна. Эмч хүн юм байна тий. Тий, одоо ингээд ажиллаж байна тий. Эхнэрийнхэн цалин нэмэлт асуудлыг ямар ч гэсэн шийдвүлэх гээд байгаа. Яг хөө тэгээд ер нь явж байгаа юм тий. Ер нь ихтэй тэгэл зовлонтой шүү дээ. Тий. Одоо сая энэ ковидын үед ч одоо ингээд өдөр шөнөгүй ажиллаж байна. Вакцин дээр одоо ингээд хагас сутан сангуул ажиллаж байгаа шүү дээ. Авч байгаа цалин хэдвэл. А хайр тий. Тэгээ энүүн дээр бол одоо би эрүүл мэндийн салбарынхаа одоо хүмүүстэй уулзаад нэмэлт авчирч байгаа болов уу? Зарим газар өгч, зарим газар нь огтхохгүй байна. Тэгээ энэ асуудал дээр бол бид одоо ойрын үед бол энэ төсвийн хүрээнд одоо эрүүл мэндийн сайд маань ч одоо өөрхий бас нэлээд хүнд байх шиг байна. Төсвийн одоо олигтой хон баталж өгөхгүй байх шиг байна. Тэгээ энэ асуудал дээр одоо хамтарч ажиллая гэж бодож байна. Хоёр дахь нэг асуудал бол энэ үйлчлэгээний салбар. Одоо бид нар нэг зүйлийг энэ цаг хугацаа, нэвтрүүлгийн цаг хугацаа богино учраас энэ үйлчлэгээний одоо төсөвт байгууллагад ажиллаж байгаа үйлчлэгээний ажилтнууд гэж байна те. Аливаа байгууллагын жижиг манаач тогооч гэдэг яг одоо өнөөдөр бид нар ингээд хэвийн явуулах бүхий л үйл ажиллагааг зохион байгуулж байгаа төв гурваас доош Английн одоо энэ албан хаагчтай асуудал. Өнөөдөр гал гарч ийн тийм ээ. Өнөөдөр өвлж ийн, ирж ийн. Үйлдвэрчний үйл одоо бидний эрхийг хамгаалахгүй байна гэж ирж ийн. Энэ асуудал дээр одоо манай одоо энэ төлөв үзүүлж байгаа энэ сангийн яамныхан энэ төр засгийнхан одоо энэ шийдвэрээ одоо цуслах хэрэгтэй. За. Яагаад ер нь шатыг дээрээс нь зэрвэлдэг болохоос биш. Аливаа шинжлэлийг яхахлаар энэ жижиг манаачаас эхлэх гээд байгаа. Төрийн албыг одоо сайхан цомхон чадварлаг ер нь аятайхан болгоё гэж байгаа бол дарга зэргээс эхлэе. Энэ шаардлагыг Монголын үйлдвэрчний хөлийн албаа одоо холбогдох газруудад тавиад эхэлсэн. Одоо нөгөө нэг тэтгэврт гарахаас нь өмнө одоо ингэ нэг төрийн биш болгоод байгаа гэдэг асуудал. Тэдний цалин хэдвүлээ? Тий. Амьдрал нь ямар үйлээ? Тий. Ийм учраас үйлдвэрчний хөлийн байгууллага одоо маргаашнаас би одоо өнөөдөр ингээд танаа нэвтрүүлэлт орж ийн. Маргааш одоо бид энэ засгийн газарт бол энэ хатуу шаардлага тавина. Гэхдээ одоо манай энэ шийдвэр гаргагч нар ялангуяа одоо энэ засгийн ярих хөрж энэ Монгол ардын намын одоо дийлэн холонх одоо энэ төр үрж байгаа энэ засгийн газар сая их хурлаа хийгээд хүний эрхийг дээдлэн. Ер нь одоо хүний одоо иргэдийнхээ төлөө ажиллана гэж энэ том реформын одоо нэг зорилт тавьлаа шүү дээ. Тэгсэн. Энэ ажиллаа энэ үйлчлэгээний ажилтнуудын энэ нийгмийн асуудал амьдралтай одоо нэлээд одоо хүнд байдалд орулж байгаа энэ шийдвэрээ цуслах энэ ажлаас эхлэсэй гэж бодчих. Би одоо энэ ерөнхий сайд Оюун Эрдэнэ ерөнхий сайдыг энэ ажлаас эхлүүл. Ер нь нийгэм маш өндөр хэмжээнд дэмжинэ. Хүлээлт ийм байгаа. Тэгээ энэ асуудал төрч гэсэн одоо энэ салбарын сайд нар нь одоо чөдөр төшөө одоо болохоо болох хэрэгтэй. Юухс үгүй. Ямар сайд нь? Гэхдээ ер нь одоо энэ асуудал дээр хөрөнгө мөнгөний шийдэж байгаа сангийн сайд байж болно. Энэ асуудлыг бариад гүйх хэрэгтэй хөдөлмөрийн сайд нь гүйх хэрэгтэй. За. Ааха. Боловсролын сайд нь одоо энэ сургууль юуныхаа цэцэрлэгийнхаа энэ манаач нар тогооч нарынхаа эрхийн төлөө засгийн газрын хурлаан дээр шаардлага тавьж явах хэрэгтэй шүү дээ. Ааха. Зөвхөн үйлдвэрчний хэвэл энэ асуудлыг тавиад байх биш годнаас. Ааха. Тэнд засгийн газрын хурлаан сууж байгаа энэ сайдэр асуудлыг тавих хэрэгтэй шүү дээ. Салбарын бодлогыг хамгаалж сэнд суугаас илүү салбарт ажиллаж байгаа хүмүүсийн эрхийг хамгаалах асуудал бол тухайн одоо салбарын сайдын нэг номерийн үүрэг байх хэрэгтэй. Тэр утгаараа би энэ үйлчлэгээний энэ салбарт ажиллаж байгаа энэ олон хүний энэ асуудал дээр ингэж хайн гандж болохгүй. Эдгээр амьдралаар тоглож болохгүй, тоглоохгүй байх хэрэгтэй. Үйлдвэрчний хөвлийн байгууллага энэ асуудал дээр тоглоохын төлөө бид явна. Ер нь үйлдвэрчний хөвлийн байгууллагын ойрын одоо том тэмцлийн энэ акц бол энэ үйлчлэгээнийхээ баг албан тушаалынхаа хүмүүсийн эрхийг хамгаалахын төлөө явна. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр ирэх жил бол одоо он гараад одоо цалин төгрөгийн нэмэгдлийн асуудлыг одоо төсөвийн тодтгол хийх үеэр та бүхэн дахиж хүндэж тавьж байна. Дор хаяж хөдөлмөрийн доод хэмжээг одоо 400 орой байгаа бол 560 мянга болох асуудлыг та бүхэн шаардлага тавих юм байна. Нөгөө талаараа сая та дурдлаа энэ одоо үйлчлэгээний албан хаагчдыг одоо төрийн албанаас одоо гаргах энэ одоо
шийдвэрээ цуцлаач гэдэг шаардлага ойрын үед одоо хатуур тавих юм байна. Тэгэхээр энэ шийдвэр дээр та бүхэн одоо тууштай идэвхтэй ажиллаж ялангуяа энэ одоо ажилчин ажилтнуудын эрх ашгийг хамгаалах тал дээр зөвхөн төр гихгүй хувийн эвчлэхний ч гэсэн салбарыг бас хамаарч ингэж өргөн өрөөнд ажиллараа гэдэг та бүхний ажилд амжилт хүсье. За баярлаа. За баярлаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монголын үйлдвэрч нэвлүүдийн холбооны ерөнхийлөгч Амгалан Баатар оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгч та бүхэнд баярлалаа.